Монгол хүн сансарт ниссний 40 жилийн яг тохиолдуулаад ерөнхий сайд оюун Эрдэнэ бүгд найрамд Монгол ард улс хуучнаар зөвлөлт холбоот улсын баатар Александр Невскийн одонд сансрын нисгэгч гүр аргачаа хүлээн авч уулзсан хүндэтгэл үзүүллээ. Уулзалтын үеэр Монгол Улсын Их Сургууль Шинжлэх ухааны академи, Монголын сансрын технологийн холбоо хамтран боловсруулсан сансрын технологийг хөгжүүлэх төслөө танилцуулсан байна. Хэдийгээр сансар судлалын чиглэлээр чамгүй зүйл хийсэн ч алдсан боломжоо нөхөхийн тулд томоор харж ажиллах цаг болсныг ерөнхий сайд тэмдэглээд сансрын технологийг хөгжүүлэх зорилгоор үндэсний зөвлөл ажиллаулах, бодлогын баримт бичиг төлөвлөгөө боловсруулах ажлын хэсэг байгуулахар шийдвэрлэснэ хэлжээ. Сансрын технологийн цогцлбор төвийн зураг төсөл боловсруулах хиймэл дагуул бүтээх болон хамтарсан төслүүдийг дэмжигд бэлэн байгаагаа илэрхийлсэн байна. Жилийн өмнөх энэ өдөр